2019 оны хувьд бол бид бол нэлээд их онцлогтой байсныг бол Монголын иргэд төр засгийн зүгээс бол мэддэг болсон. Бид төрийн болон төрийн бус өмчийн нийт аж ахуй нэгжүүдээс анх удаа нэг их найд төрний цэвэр ашигтай ажилласан ийм компани болж бүртгэгдэж чадсан. Үүний үр дүнд ч гэсэн 2020 оны 9-р сард бид иргэдтэй анх удаа бизнесийн зарчмаар ямар нэгэн улс төрийн зорилгогүйгээр олсон орлогоороо ногдл ашиг өгсөн, төрдөө ногдл ашиг өгсөн. Энэ ногдл ашиг гэдэг бол хөрөнгийн зах зээл, хоёр дахь зах зээлийг хөгжүүлэхэд маш том түлхэц болсон. Дээрээс нь төрийн зүгээс иргэдтэй, иргэдийн зүгээс төрийн компанидаа итгэх итгэлийн орон зай бол улам нэмэгдсэн байна. За нөгөө талаар Эрдэнэс тавталгын офцат компани үйл ажиллагааны бас нэг үзүүлэлт бол нийгмийн хариуцлагын хүрээнд бол томоохон ажлуудыг хийсээр явж байгаа. Үүнийг нэг бол Улаанбаатар хотыг утаагүй болгох томоохон зорилтыг бид энэ 3 жилийн хугацаанд амжилттай хийлээ. Утаа 50-75% буурсан гэсэн үзүүлэлттэй. Энэ үзүүлэлт ч гэсэн иргэн бүрийн одоо цаашлах юм бол аймаг болгон энэ утааг бууруулах чиглэлээр томоохон алхам хийхээр бол шуулгатад явж байна. За 2020 оны хувьд бол бид ковидтой хүнд нөхцөлд бол 2021 оныг ингээд даван туулаа явж байна. Гэсэн хэдий ч 20 онд бид борлуулалтын орлогоо 111 хувиар дагуулан биелүүлсэн үзүүлэлтийг гаргаж чадсан. Энэ бол маркетинг болон менежментийн хувьд бол бас боломжийн бодлого барай явж байгаагийн илэрхийлэл. За мөн 20 он, 19 он бол бид дараагийн 5 жил буюу 21-с 25 онд хэрэгжүүлэх бизнес төлөвлөгөөнийхөө суурь бодлогын бичвэрэмтэ гаргаж батлуулж чадлаа. Монгол улсын төрөөс баримтлж байгаа маш том бодлого бол уулуурхаан салбарыг эрчимтэй хөгжүүлэх. Уулуурхаагаа дэд үтц болгох. Дэд үтц гэдэг нь төмөр зам, авто зам, тээвэр логистикийн төвүүд. За цаашлах нь ажилт дур үе эцсийн бүтээгдэхүүн болох. Энэ хүрээнд Эрдэнэс тавталгын офцат компани цахилгаан станц барих ажилдаа ханцуу шамлал орж байна. Нүрс баяжуулах үйлдвэр байгуулах 30 сая тооны эндээ бол бас бүтээн байгуулалтын ажлаа энэ жил эхлүүлэхээр ингээд явж байна. Энэ 21-с 25 он бол Эрдэнэс тавталгын офцат компани хувьд Монголын 2 сая 500 иргэн мянган иргэн хувьцааг нь эзэмшдэг компани хувьд бол хөгжлийн өсрөнгөө хөгжлийн 5 жил байна. Мужаас хамтдаа том ажлын төлөө, том зорилтын төлөө илүү хүч шиг Эрдэнэс тавталгыг байгуулахын төлөө зүтгэцгээе гэж уриалахыг хүсэж байна. Та бүхэндээ баярлалаа.